За, сайн байцгаана уу? За, сонин сайхан юу байцгаана? За, та бүхнийг маань ингээ миний YouTube сувгаар ингээ тавтаа морилж ингээд YouTube сувгийг маань үзэж байгаад маш их баяртай байгаа шүү. Тэгээд UK Монгол Тракаар Reaction 3 та бүхэнд сонирхуулахад бэлэн боллоо. За, тэгээд энэхүү бичлэг маань ямар учиртай бичлэг вэ гэвэл би за 2 жилийн өмнө үзэж, том тэрэгний жолооч болохоос өмнө үзэжсэн бичлэг. Тэгэхээр тухайн үед бол нэг сонирхож нэг ингэж онож хараагүй. Нөгөө нэг том тэрэгний ямар учиртай байдгийг өөрөө мэдрэхгүй байсан болохоор мэдэхгүй байсан. Дараа нь би болсныхоо дараа ингээд хальт харсан чинь ийм байна. Нарийн байна гэнгүүтлээ би зогсоод за ерөөсөө энэ дээр reaction хийгээ та бүхэнтэй цуг үзье гэж бодоод энэхүү бичлэгийг бэлтлээ. Тэгээд одоо энэ бичлэгийг та бүхэнтэйгээ цуг үзэж reaction хийе гэж бодлоо. Та бүхэн таалагдана гэдэгт итгэж байна. Надад ч гэсэн таалагдах байх. За, бүгдээр үзэх үү? За, ямар вэ? За, үзье. Удаан юугаар авахлаа шантарна л даа. Тэгээ за ингээд нэвтрүүлэг дуусчхаад энэ нь бол их таалагдлаа. Энэ их гоё нэвтрүүлэг болсон байна. Монгол эмэгтэй жолоочийн амьдралыг төр зүрч гэсэн бид нарт ингээд сонирхолж харуулж та нар ч гэсэн гоё сонирхолтой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Монголын байгаль, энэ заан үзэгдэж байгаа орчин тэр гоё харагдаж байна. Монгол бол санаж ш. Аа, тэгээд энэ тэмээнүүд бас их гоё, бас говийн тэмээнүүд. Би тэгэхээр нэг бүхтэй тэмээ байдгийн бол гэсэн манайх дандаа хоёр бүхтэй яваад байна. Тэгээд энэ Майкогийн өөрийнхөө амьдралын талаар ярьлаа. Энэ жолооч, эмэгтэй жолооч гэхэд мундаг байна. Энэ хол яваад энэ олон залуучуудаа мөр зэрэг жолоо бариад явж нэг удаа осолд орсон гэж энэ гайгүй өнгөрсөн байна. Их ер нь бол хол том тэрэгний жолооч нарыг маш болгоомжтой явах хэрэгтэй. А 50 цагийн цагт 50 км хурдалдаг гэж байна. А тэгэхээр Монгол 50 тэд нар 50 50 цагийн хурдтай явдаг гэж чинь Европт болохоор цагт 90 км цагийн хурдтай явдаг байхгүй. Тэгэхээр юу жоохон ялгаатай юм байна. Бусдаар бол их гоё нэвтрүүлэг болсон. Надад бол таалагдлаа. Та нар таалагдсан гэдэгт итгэж байна. За, тэгээд лайк, subscribe дарж байгаа та бүхэндээ маш их баярлаж байгаа шүү. Тэгээд дараагүй хүмүүс нь дараарай. Аа, тэгээд дарж байгаа хүмүүст нь маш их баярлаж байгаа шүү. За, тэгээд дараагийнх бичлэгээр уулзъя. Please subscribe my daddy channel.